Сайн бацхан үзэгчдээ Mart бүрэн барааны hypermarket дэлгүүрээс хүргэдэг хямдрлын нэвтрүүлгийн манд цааш шингэн дугаар эхэлж байна. 2018 оны 3 дугаар сарын 15-ны өдрөөс 3 дугаар сарын 28-ны өдрийг дуустал E-Mart хороол салбар болон E-Mart Чингис салбарт хямдрлын десант буулаа. За мөн E-Mart бүрэн барааны hypermarket дэлгүүр нь жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор Made in Mongolia төслийг үе шаттайгаар хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Үүний хүрээнд 2018 оны 3 дугаар сарын 31-ний өдрийг дуустал E-Mart Чингис салбарын 1-р давхарт байрлах event hall танхимд төвийн бүсийн үндэсний үйлдвэрлэлийг дэмжих сар болгон үндэсний үйлдвэрлэлийн дотоодын бараа бүтээгдэхүүнийг хямдралтай үнээр худалдаалж байна. Ингээд урагшлуулах үзэж та бүхэндээ хямдарсан бараа бүтээгдэхүүний мэдээлэлээ хүргэе. Азаж шавханда би яг одоо E-Mart бүрэн барааны hypermarket дэлгүүрийн Чингис салбарын 2 дугаар давхарт байрлах цахилгаан барааны тасгаас хямдарсан бараа бүтээгдэхүүний мэдээлэл хүргэж байна. За E-Mart-ийн 2 дахрын цахилгаан барааны нэрсэгт бол утастай, утасгүй, за Bluetooth, том жижиг гэдээ маш олон төрлийн чихвчнүүд худалдаад иддэг бол энэ удаагийн хямдралаар за миний зөвсөн байгаа энэ хөө утасгүй Bluetooth чихвч маань хар цагаан 2 өнгийн сонголттой байгаа. За үнийн хувьд бол 19900 төгрөгөөс 14900 төгрөг болон хямдарсан байна. За мөн одоо арай авсаархын ийм одоо нэмтийн ийм жижиг ийм хивч байна. Муу адил Bluetooth юм хивч байгаа. За өнгөний хувьд бол хар цэнхэрхсэн 2 өнгө сонголттой байна. За энэ хивчний хувьд бол 39900 төгрөгөөс 29900 төгрөг болон хямдарсан байна. За та бүхэндээ танилцуулах дараагийн хямдарсан бараа бүтээгдэхүүн бол энэ хүү уурын эндүү байгаа. За энэ уурын эндүүний хувьд бол хэмжээний хувьд маш авсаархан. За дээрэс нь уур гаргана, усаа шүрших боломжтой. За тэгэхээр таны одоо хувцсыг хүссэн хэмжээнд сайхан эндүүдэх боломжтой юм уурын эндүү байна. За энэ эндүүний хувьд бол хямдраад 22900 төгрөгөөр худалдаалагдаж байна. Гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан Days брэндийн тасгад хаврын шинэ коллекц ирсэн байна. Ирэх мөцөгч та бүхэн Days брэндийн тасгийг зорим хаврын гоёлоо сонгоорой. За E-Mart бүрэн барааны hypermarket дэлгүүрээс үзэж та бүхэндээ хүргэж байгаа хямдралын нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Одоо арай үзэж та бүхэндээ гэр ахуйн барааны засагт хямдарсан бараа бүтээгдэхүүний мэдээллийг хүргэе. За яг одоо миний хажууд байгаа энэ хүү 6 ширхэгтэй баны өрөөний сет маань 98800 төгрөгөөс 74800 төгрөг болон хямдарсан байгаа юм. За өнгөний хувьд бол 5 өнгөний сонголттой. За шар, үзмийн ягаан, ийм ногоон, за номин ногоон, за бор гэсэн юм 5 өнгийн сонголттой байгаа. За энэ хүү сетний хувьд бол эзэгтэй та бидний одоо бааны өрөөнд маш гоё өнгө нэмэх, за дизайн нэмэх те таны одоо хүссэн одоо бүтээгдэхүүнүүдээ хүссэн зүйлсээ ангилаад ялгах боломжийг олгож байгаа юм аа. За бохир утасны том сагснаас гадна за арай дунд зэргийн юм том багтаамж сайтай сагс, за мөн дээрэс нь хогийн сав, за хогийн савны үед бол дараад тагийн онгойлох боломжтой. За мөн доторх бохироо бол ингээд тайчих боломжтой. За мөн одоо гоо сайхны бүтээгдэхүүн, шампунь, одоо юу гэдгийг те бүх одоо самч гэдэг юм одоо эмгтээчүүд бид гоо сайхны бүтээгдэхүүнүүдээ ялгаан ангилах боломжтой. Жижиг, дунд, том гэсэн юм олон төрлийн сагстай. 6 ширхэгтэй энэхүү баны өрөөний сетийг үзэж та бүхэн энэ удаагийн хямдралаар 74800 төгрөгөөр худалдаа авах боломжтой байна. За энэ удаагийн хямдралаар энэхүү ус ундааны сорвалтын сет маань 45000 төгрөгөөс 29900 төгрөг болон хямдарсан байгаа. За энэ сетийн хувьд бол 4 ширхэг юм тахтай, сорвалтай юм аяхтай. За мөн одоо өрн дулаан цаг ирж байгаа учраас та бүхэн гэрийн нөхцөл одоо мөстө ундаа, мөстө жуус уух гэж байгаа бол за мөсөө их бас ийм хөрхөн савтай. За мөн одоо таны галт гоонд, таны ширээн дээр бас өнгө үзэмж нэмэх ийм хөрхөн ус ундааны сет энэ удаагийн хямдралаар хямдарсан байна.
За яг одоо нэрэн хөвгтдээ эцэгчүүд та бүхнийг анхаарал хандууласаа гэж хүсэж байна. За Emart Бүрэн Барааны Hypermarket дэлгүүрийн Чингис салбарын 2 дугаар давхурт нэрэн хөвгтийн амны хөндийн арчилгааны болон за уугч цэвэрлэх бараа бүтээгдэхүүнүүд 50% хямдарсан байгаа. За тухайлах юм бол энэ хүү эрэгтэй эмэгтэй одоо ягаан цэнхэр өнгөний сонголттой сүү хадгалах хут маань 40 ширхэгтэй 12900 төгрөгөөс 6450 төгрөг болон хямдарсан байгаа. За мөн дээрэс нь одоо уугч цэвэрлэдэг ийм бүтээгдэхүүн байна. За мөн одоо нэрэн хөвгтийн амны хөндийн цэвэрлэх боломжтой. За яг соос шиг хэлбэртэй ингээд амндаа хийгээд хүүхэд ингэж өгч явах явцад одоо хүүхдийн амны хөндийг ийм цэвэрлэдэг бараа бүтээгдэхүүн байна. Ирэх үеэр та бүхэн нэрэн хөвгттэй амны хөндийн арчилгааны бараа бүтээгдэхүүн худалдаж авах гэж байгаа бол Emart Бүрэн Барааны Hypermarket дэлгүүрийг зориорой. Emart Бүрэн Барааны Hypermarket дэлгүүрээс үзэж та бүхэндээ хүргэдэг хямдрлын нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Emart-ийн хороолоо салбарт гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан Days брэндийн тасаг 80 хүртэлх хувийн хямдралтай худалдаа авагдаж байгаа гэдэг нь үзэж та бүхэндээ тулгая. Ингээд бидэнтэй хамт үзэж та бүхэндээ баярлалаа. Дараагийн хямдрлын нэвтрүүлгээр эргэж үзлээ. Түр баяртай.